дрон ашиглаж ингэж юм хууль бус бүтээгдэхүүнүүдийг ингэж дагуулдаг ч юм уу тиймэрхүү тохиолдол байдаг. 13 онд анх Phantom 1 гэдэг дроныг оруулж ирж байсан. Нийс салбар руу шууд ороод ингээл девайсуудын зархад Монголд юу н ашигтай байж чаддсан юм. Тэгээ Орос Украины дан дээр хамгийн их ашиглагдаж байгаа технологи бол дрон байж байна. Контенттэй хүмүүст ингээл уулзгаал дунд нь ингээл нэг юм камер тавьчих юм бол яриа амар гоё өрнөдөг те. Ойролцоогоор Монгол бас нэг 10,000 гаруй анхан шатны мэдлэгтэй дрон операторыг бол бас үнэлбэргүй бэлдсэн байхаа. Одоо хоёлоо энэ подкастыг хийж бичиж болно гэсэн үг шүү дээ. Манайх жишээлбэл дрон авсан хүн болгондоо анхан шатны заавар зөвлөгөө өгдөг. Манай залуучууд гой технологийн бүтээгдэхүүн, гой мэдээллийн системийн шийдлүүдийг туршдаг, нутагшуулдаг, хэрэгэлдэг ийм гоё соёл бий болоосаа. Энэ том талбай дээр нас ч юм том байгууллагууд За сайн байцгаана сонсогчдоо та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Нүүтек подкастын маань 2 дахь улирал эхлээд эхний дугаар ямтаа цацсан байгаа. Тэгээд удаж та бүхэндээ уулзж байгаадаа уучлалцж байна. Тэгээд цаашдаа ер нь шинэ он гаргаад эхлэхээр технологийн контентуудаа нэлээд төлхөө хийн. Тэгээд энэ удаагийн 2 дахь сизний маань 2 дахь зочноор Hobbyzone компани гүйцэтгэх захирал төгөлдөр ах маань ирсэн байна. За сайн байна уу? Өглөө нэмэт. За хоёул ер нь ярилцсыг ер нь нэлээд удаан л ярьж байгаа л нэг уулзах боллоо. Тэгээ бид нар ч гэсэн ер нь тань шиг юм дроны талаар нэлээд сайн мэдлэгтэй эксперт хүн ер нь энэ подкастт орох айгу шаардлагатай батсан. Тэгээд тань руу арга 2-3 удаа орох хичээж аваад. За тийм. Яг гоо эксперт гэж хэлэхэд бас хэцүү баг. Гэхдээ яалтчгүй энэ салбарт манайх одоо Hobbyzone компани бол 12 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр мэдээж одоо юу гэдгийг 13 оноос хойш Монголын зах зээлд бас дрон оруулж ирээд commercial болон одоо тусгай хэрэгцээний дронууд гээд дэлхийн зах зээл дээр одоо тэргүүлэх ямар л дронууд гарч байгаа бүгдийг анх unbox хийж үзсэн үнэ бол бас хэрэглээ талаас нь техникийн талаас нь бас тодорхой хэмжээний бас мэдээлэл бас байгаа болов уу гэж бодож байна те. Хоёул зүгээр амар энгийн амар хөнгөн асуултаас шууд эхлэж бодож. Та ер нь өглөөний цайнд юу уусна? Ер нь өглөөний цайнд яаж анхаардаг? За яг өглөө хөвчлэн боссонгуутлаа ер нь бол цэвэр ус уудаг. Тэгээ аль болох нөгөө хөнгөн юм идэхийг айгүй хичээдэг. Тарагч гэдэг юм уу те, эсвэл obvious гэдэг юм уу. Би ч бас одоо давхар бас нөгөө энэ эрүүл мэндийн чиглэл чирэгжүүлэх фитнесийн чиглэлээр бас тусдаа компаниас удирдах явдаг учраас бас нэг юм талаар нэг жоохон мэдээлэл бас байгаа л те. Технологийн салбарын чинь ер нь хамгийн их орхигдуулдаг зүйл нэг эрүүл мэнд байдаг шүү дээ. Гэсэн чи та бараг тэрлэгөө тусдаа өөрөө арга юм хийгээ яваад байгаа шүү дээ. Тийм нөгөө өвөө эмээ дээр өссөн хүүхдүүд чинь дандаа өглөө цайтай гардаг. Тийм учраас тэр нь өөрөө бас нэг юм амьдралын хөвшил хэм маяг болоод бас тодорхой хэмжээнд тогтцсон. Тийм бас учиргүй их юм идэхгүй ч гэсэн ходоод эзэж бас хоосон гарах бас дургу ер нь л тийм. Окей. За төгөлдөр ах бит хоёрын хувьд болохоор өнөөдөр юу ярих гэж байгаа вэ гэхээр контент бүтээгч рүү чиглэсэн ер нь технологийн чиг хандлага яаж явж байна. За тэр дундаа дрон салбар ер нь яаж хөгжиж байна. Дронууд одоо саяхан л 7 хоногийн өмнө Орос дээр ч нэг дрон дайрж байна нэлээ болоод шүү дээ. Ер нь энэ салбар яаж хөгжиж байна. Цаашдын чиг хандлага нь ямар байна. Hobbyzone бас дангаас дрон гэлтгүй өөр контент бүтээгч рүү чиглэсэн бас технологийн бүтээгдэхүүнүүд оруулж ирдэг. Тэр талыг илүү нэрийн ярилцгаар төгөлдөр ахыгаа урьж оролцуулсан байгаа. За хамгийн эхлээд тантай гоё нэлээд сайн танилцъя гэж бодож байна. Хүмүүс ч таныг ер нь мэдэхгүй л бах. Hobbyzone гэдэг нэрийг л мэдэх болохоос тий аль бүр дээр үед л намайг жоохон бахад л Hobbyzone гэж сонсогддог байсан. Яг анх юу хийдэг компани хийж агаад яасан тий. Тэгээ та бас өөрөө аль салбарын хүн байж байгаа дийшээ орох болов. Тийм би өөрийгөө товч танилцуулах юм бол яг миний үндсэн мэргэжил бол бас тийм хол мэргэжилтэй юм биш. Яг үндсэн мэргэжлийн хувьд бол би системийн шинжээч IT чиглэл рүүгээ ерөнхийдөө холбогдолтой мэргэжилтэй. За тэгээд яг 10 жилээ төгсөөд энэтхэгийн хамгийн том хувийн коллеж хэмэдтэй National Institute of Information Technology гэдэг бас энэ институтад суралцж байгаад бас нэг тодорхой хэмжээний тэр чинь би айгүй жоохон 15 таад бас нэг 10 жилээ төгссөн. Тэгээд шууд нөгөө нэтг рүү яваад анх удаа гэрээсээ бол бас удаа байж утсан үеийн нэ тэгээ яг орчин нөхцөлийн үед бол нэг жоохон тийм байсантай холбоотойгоор эрүүл мэндийн шалтгаанаар Монголдо ирээд тэгээд яг энэ мэргэжлээрээ өргөжлүүлж бас сураад төгссөн байж байгаа. Тэг яг
яг үннийг хэлэхэд нөгөө суралцж явах явцад нөгөө код бичихч гэдэг юм уу тиймэрхүү юм бол миний яг passion биш юм байна гэдэг юмыг бол ер нь бол ойлгоцсон байсан. Тэгээ яг хөө миний анхны ажлын гараа бас л энэ чиглэлийн компаниас эхэлсэн. Тэгтээ нөгөө эхлэхдээ sales manager буюу худалдаа гэдэг юмнаас хараад эхэлсэн учраас за ер нь бол би нэг retail салбар дээр ер нь passionтай юм байна. Тоо орж кайф авдаг юм байна ч гэдэг юм уу те. Ингээ явсан. Тэгээ яг хөө хобби зоны түүх бас их сонирхолтой л доо яг хүмүүст ингээд дэлгээд ярих юм бол яг би өөрөө бол яг компани үүсгэн байгуулагч бол биш. Гэхдээ тухайн компаниг болохоор одоо манай 10 жилийн бит хоёр одоо баг 20 жил найзалж байгаа бас найз маань ах 2013 онд энэ компаниг үүсгэн байгуулсан байдаг. Тэгээ үндсэн концепт буюу одоо зорилго нь юу байсан бэ гэхээр яг гадаадд явж хахад бас нэг юм хобби шоп гэдэг юм бас нэг юм төрөл ангилал байдаг л та. Төрөл бүрийн гаджет гэдэг юм уу, технологийн хэрэгслүүд, радио удирдлагатай машин, цуглуулгын одоо янз янзын зүйлсүүч гэдэг юм уу те. Хүн хоббигоороо ер нь яг юу хийж болох вэ гэдэг юм концепттай дэлгүүрүүд бас их байдаг. Тэгэхээр яг Монголд анх нөгөө яг энэ концептыг авчрахын төлөө бас зориг гаргаад энэ бизнесийг эхлүүлж байсан. Тэг яг 2013 онд Инх тайвны Петровсын гүрний одоо энэ Петровсын хажуудалд манай анхны дэлгүүр нэгдэжсэн. Тэгээд ер нь бол дандаа радио удирдлагатай машинууд. Тийм. Тэгээд энэ 2013 гэдэг бас өөрөө нөгөө дроны хөгжлийн түүхтэй бас холбогдож байгаа жил юм байгаа. Яг тэгэхээр дөнгөж би тэд радио удирдлагатай машины дэлгүүр нэгэ байжсэн. Тэгээд мэдээж тухайн хугацаанд бүтээгдэхүүн үйлчлэгээ өргөжүүлэх зорилгоор бас нэг юм гадагшаа экспо энэ бас их үздэг. Тэгээд ингэж явж байгаад анх Шанхай технологийн экспо дээр NDJI гэдэг компанитай анх уулзаж тухайн үед бас энэ яг commercial дроны зах зээл дээр дөнгөж гарч ирж байсан. Одоо манай дронч айгуу сайн мэдэндээ Phantom гэдэг сэр байдаг. Тэгээд Phantom 1 гэдэг загварын дроныг анх энэ 2013 онд 10 ширхгийг оруулж ирээд энэ дронтой холбоотой юмнууд маань хийгдээд эхэлж ирсэн тий. За тэгээд хамгийн анх тийм байна. Би тэгээд тантай яг ярилцахаасаа өмнө хобби зоны вебсайт руу ороод харсан чинь ингээд яг машин жишээ байгаадсан хөх тий. Тэгснэ гээл тий Ronin камера мик зик тий дрон зарж ирсэн. Гинт хажууд нь удирдлагатай машин жишээ тий. Эсвэл нэг тийм цуглуулгын машин жишээ юм тий. Тиймнүүд байгаад хана яагаад ийм зараад байгаа юм бол доо гэж бодоодсан хөх. Тэгсэн чинь энэ түүхтэйгээ нэлээд холбогдолтой байж. Тий энэ чинь бидний үндсэн нөгөө бизнес хийсэн history тэгээд гол одоо компани DNA шиг гэсэн бүтээгдэхүүн учраас бас энэ төрлийн бүтээгдэхүүнүүдийг бидэд хизээч одоо орхигдуулжлахгүй тэгээ нөгөө удирдлагатай машин гэдэг тэгэхээр хүмүүс магадгүй тоглоом гэж хараад байдаг. Гэхдээ энэ чинь бас яг нөгөө технологийн бас нэг do it yourself өөрөө хөсөрдөг бүх партуудаас ялдаг. Дээрээс нь радио удирдлагатай, радио давтамж ашиглаа явж байгаа. Бас л нэг төрлийн технологи л байхгүй тий. Контент одоо жишээлбэл яг би ингэж яагаад миний подкастын зорилго юу вэ гэхээр би яг Starlink-ийн нөгөө нэг чавхлаахыг оруулж ирэхэд таныг шууд санал болгож байсан юм. Тэгээ би шууд тань руу тэр үеэс эхлээл холбогдож эхэлчихсэн. Тэгээ бид нар ер нь ингээд яг технологийн салбарын хүмүүс чинь нөгөө нэг юм яг медиа зүйлээсээ айгу хол тийм ард нь ингээд судаг байсан байдаг байгаа байхгүй. Жишээл таны энэ саяны хобби зоны түүхийг бол одоо нэг хүн мэдэхгүй бах тий. Тэгэл хобби зон анх яаж эхэлжсэн, DJI-тэй яаж уулзж ирсэн гэдэг ч юм. Яг тэр нэг бас хүмүүст нэг сонирхолтой биш байж магадгүй. Гэхдээ энэ дроны салбар юу яаж хөгжиж ийн энэ гэдэг яг мэрэгжлийн салбарын л мэдэх болохоос биш. Яг энгийн хэрэглээний хүмүүс нөгөө нэг энэ технологийн одоо EcoFlow энтриг бол би тэр одоо жавхлаахтай ярилцж ижил мэдсэн бохгүй. Тэгэхээр ийм шин технологийн одоо бүр өөр гой технологийн шийдлүүд гарч ирчээд хахад бид нар ягаад зүгээр нэг мэдэхгүй байгаагаас болоо ашиглаж чадахгүй байгаа бэ гэдэг үүднээс ер нь би энэ технологийн подкаст энтрийг анханасаа тэгж зорж тэр ингээд shadow man гэж ярьдаг те тэр сүдэрт байдаг хүмүүсийг олж ирж оруулах гэж хэлдэг. Тэгээд тантай өнөөдөр ярилцж байгаатай их баяртай. За анх одоо хобби зоны 2013 онд эхэлж байхад тэр үед та DJI Enterтэй уулзаад эхэлж исэн гэдэг чинь шүү дээ. Та гэхдээ өөрөө яг 2013 онд яг энэ компани нэгдэж орсон уу эсвэл арай сүүл? Ер нь бол яг хуу бизнес анх гараагаа эхлэхээс нь ахуулаад ямар түүхтэй гэдэг яг хажууд талаас нь харж явсан үнэвд бол маш сайн мэднэ. Хобби зонтой бол миний ажил амьдрал бол 2018 оноос хойш холбогдсон. Тэгэхээр өнөөдөр 12 жил болж байгаа компани яг сүүлийн магадгүй 6-7 жилд нь бол удирдаад
явж байгаа. Тий. Тэгээ анхны тэр Phantom 1 гэдэг дрон энтриг ч гэсэн орж ирж байхад бас нисэх үед нь ажууд нь хараад зогсчихлаа л та. Энэ ч одоо нисэх юм гэл асуугаад зогсож байсан. Тий. Тэгээд одоо хобби зооны маань хувьд болохоор контент бүтээгчдэд илүү хэрэгтэй тэгээд бүтээгдэхүүнүүдийг илүү нийлүүлж байгаа. Тэгээд анх 2013 онд DJ Enterтэй уулзсанаас хойш тэр үеийн ер нь одоо Монголын контент бүтээгчдийн салбар нь ямар байсан? Тэр үеийн одоо нөхцөлөд тий. Тэгээд одоогийнхоос хэр өөр байсан? Тий. Тий, түрүүний нөгөө 13 онд анх Phantom 1 гэдэг дроныг оруулж ирж байсан гэж ярьж штэ тий. За яг эхний Phantom 1 бол энтер бол айгүй хэцүү байсан л та. Өөр дээрээ камерагуу тэгээд бас GoPro энтер зүгээд нисгэн нисэж байхдаа дүрс нь бас юм нэлээд чичиргээтэй гарна. Хаяа нисэж байгаа дүрс нь алга болчихно, дрон нь алга болчихно гэдэг ингээд юм технологийн нэлээд асуудлууд байсан. Гэхдээ яг контент үйлдвэрлэлийн салбарт энэ дрон гэдэг зүйл нэвтэрснээр маш олон үр өгөөжийг авчирсан л та тий. Бид нэр одоо нөгөө хаяа харахаар нөгөө кино бичиж байхад ихэвчлэн нисдэг тэргээр янз янзын зураг авалтууд хийгээл та айгуу том камер барьцсан ингээл мөрөн дээрээс нисдэг тэргээр ингээл зураг авалт хийдэг байсан бол өөрөөр хэлбэл агаараас зураг авна гэдэг маань маш олон төрлийн өнцгөөс маш их цаг хугацааг хэмнэж, маш их зардлыг хэмнэж одоо магадгүй хоёлаа Монголын одоо хөдөө орон нутгийн талаар, байгалийн талаар кино хийж илээ гэж бодъё л тээ. Тэгэхээр одоо нэг бол зураг авахын тулд өндөр дээрээс зураг авахын тулд уул руу мацаж гарах гэдэг. Нэг бол одоо нисдэг түрээслэл одоо эдэнд өргөж явах юм билээ тээ. Тэгэхээр энэ өөрөө нэгдүгээр контент үйлдвэрлэлийн салбарт зардал, цаг хугацаа, дээрэс нь бүтээмж гэдэг зүйлийг нэлээд одоо хэмнэх тэ бүтээмжийг өсгөх ч гэдэг юм уу тэ иймэрхүү өөрчлөлтүүд гарч ирж байсан. Тэгээ 13 онд анх дрон орж ирж байхад нөгөө уран бүтээлчдээс клипний зураг авалтан дээр нэг юм хотын дүрс оруулж гэдэг юм уу ингээд нэг захиалгын ажлууд аягүй их явагддаг байсан. Тэгээ анхны бас энэ нөгөө дрон худалдаж авсан хүмүүс ч гэдэг юм уу эсвэл студиуд ч гэдэг юм уу тэ энэ бас нөгөө юм дрон операторын ажил дүрс авч өгдөг ажил маань бас тухайн үедээс нэлээд хөөрхөн үнэтэй бас юм тусдаа бизнес бас явдаг байсан л та тий. Тэгэхээр яг нөгөө энэ дрон гэдэг юм бол яалтчгүй зөвхөн контент үйлдвэрлэлгүй маш олон салбарт бол хөрвүүлж өгөө явж байгаа юм бодчих байгаа. Анх бол одоо Монголд яг та хэдмэн дөнгөж одоо DJ энтриг оруулж ирэл анхны дрон Phantom 1-ийг оруулж ирж хахад тэр үед Монголд ер нь контент бүтээдэг хүмүүс нь байсан уу хэрэг байсан. Тэгээд яг тэр ингээ дроныг ингээ сонирхоод ч юм уу энэ ингэдэм байх тэгдэм байх гэдэг хүмүүс ер нь хэрэг таадтай уулздаг. Тэгээ та хэдээс юм асуудаг вэ? Тийм бидний ер нь нөгөө эхний үйлчлүүлэгчд маань яг л энэ нөгөө контент үйлдвэрлэлийн салбар зураг дартаг зэрэгс нь одоо видео бичлэгийн студиуд ажиллаулдаг. За дээрэс нь телевиз гэдэг юм уу те. Энэ чиглэлийн хүмүүс бол яг цэвэр нөгөө анхны худалдаа авагч нар үйлчлүүлэгч нар байсан. Тэгээд мэдээж энэ дотор нөгөө шин технологи гэдэг ямиг 13 оны үеийн технологи өнөөдөр 2024 оны технологи гэдэг юм тэнгэр газар шиг зөрүүтэй. Гэхдээ тухайн үед бас энэ нөгөө шин технологиг сонирхдаг, судалдаг, авч ашигладаг ингээд ийм сонирхолтой бас ийм хэсэг бүлэг залуучууд бас байсан. Тэгэл одоо анх дрон авсан хүмүүс ч бас нэг community үүсгээд эргээд одоо Улаанбаатар хотын жишээлбэл нийт 360 зургийг хүртэл жишээлбэл дроноор бас ингээл авч л байсан юм тохиолдлууд бас байдаг л та. DJI тэгэл Insta 360 гэдэг ч юм уу эсвэл одоо Ronin Monin гэдэг ч юм уу. Тэгэл контент хийх шаардлагатай одоо бүхэл зүйл одоо энэ Mother EcoFlow байгаа. EcoFlow интерчэн гэсэн ер нь хээр зураг авалт хийхэд цахилгааны асуудлаа шийдэхэд бол айгүй том. Одоо хоёлоо энэ подкастыг хээрч бичиж болно гэсэн үг шүү дээ. Тийм. Тэгэхээр нэг 13 он монд ч юм уу нэг тийм төсөөлөхөөр нэг мотор асааж масаагаал бензин гээл нэг тийм хүн төсөөлдөг гэсэн баг. Тэгэхээр одоо бүр ийм амар ингийн болтлоо шийдэгдсэн юм байна. Тийм. Би ч энэ EcoFlow-ийн түүхийг бас ярих уу. Энэ EcoFlow-ийн үүсгэн байгуулагчтай нэг нь өөрөө DJI гэдэг брендийн одоо яг R&D бүтээгдэхүүн хөгжүүлэлт дээр ажиллаж исэн юм хүн өөрөө бас DJI-с гараад энэ дараагийн бас энэ томоохон бизнесийг
эхлүүлээд ингээ явж байгаа төв байгаа. Ер нь бол сонирхолжлээ. Тэгээд би танд яг өмнө нөгөө нэг 2013 онд ч юм уу контент хийдэг хүмүүс хэрэг байсан. Одоо бол бүр амар их байгаа шүү дээ. Одоо зүгээр жирийн хүнэлдэг GoPro-тай аялалтай явахтай GoPro-гоо бичээл тэгэл зарим нь бол арай жоохон ингээд YouTube контент хийдэг хүмүүс нь бол те DJI Mic Zig арай нэг одоо нэг сонирхчдын төвчний девайсуудаа авч хэрэглээд байгаа. Ер нь монголчин ер нь ингээд яг зах зээлийн хувьд ингээд жижигхэн шүү дээ те. Тэнгүүт яг ингээд шууд ингээд контент бүтээлч рүү чиглэсэн юм ниш салбар руу шууд ингээд хобби зон ингээд ороход айгу ийм риски санагдаагүй юу? Ер нь одоо иймэрхүү ниш салбар руу шууд ороод ингээд девайсуудын зархад Монголд ер нь ашигтай байж чаддсан юм. Надад бол нэг хэцүү санагдаад. Тийм яг бидний бас бизнесээ эрхэлж байгаа бас тодорхой хэмжээний философи байгаа. Яагаад гэвэл бид нар яг нэг өдрийн дотор нэг бүтээгдэхүүн оруулж ирээд өнөө маргааштай их мөнгө болоод ч юм уу их ашиг болоод тахад бас их чухал биш. Яагаад гэвэл өнөөдрийг хүртэл бид нарыг оруулж ирсэн бүтээгдэхүүнүүдтэй за дээрээс нь бас хөрөнгө оруулж байгаа бизнесүүдэд харах юм бол ер нь дандаа ирж яваа цагийн бүтээгдэхүүн бизнесүүд рүү ер нь бол орох сонирхолтой байдаг. Гэхдээ мэдээж энэ маань ниш зах зээл дээр нь манайх шиг 3 сая 3.5 сая хүн амтай зах зээл дээр ялангуяа энэ том брэндүүдийг албаасаар оруулж ирээд ингээд явъя гэхлээр яалчгүй зах зээл нэгдүгээрт тухайн компанид ч тэр ер нь бол яг жижигтгэхийн хувьд бол жижигддэг. Гэхдээ магадгүй урт хугацааны явцад жишээлбэл хүн болгоны халаасанд гар утас байгаатай ялгаагүйгээр хүн болгоны карманд нэг микрофон, нэг жижиг pocket гэх камер эсвэл одоо үр өвчнөд нь жижигхэн дрон байж байгааг үүсэхгүй л дээ. Тэгэхээр нөгөө хэрэглэн зөвхөн зураг дарах, бичлэг хийх, нөгөө контент үйлдвэрлэх гэхээсээ бас олон төрөл зүйл дээр ашиглагдаж болж байгаа учраас ер нь бас энэ өргөн хэрэглээний технологийн бүтээгдэхүүн болох бас боломж бас нээлттэй байгаа болов гэж одоо хүртэл итгэж авч байгаа. Одоо ингээл таа ч гэсэн угаасаа шууд анхнаасаа л мэдэх бах те ингээл контент тэгч хүмүүстэй ингээл уулзгаал дундаа ингээл дунд нь ингээл нэг юм камер тавьчих юм бол яриа амар гоё өрнөдөг те камер байхгүй бол зүгээр хоорондоо ингээл өөр тийш хаадаг ч юм те эсвэл ингээл нэг дундаа нэг би энэ микийг ашигласан чинь тэгжилээ энэ төр гэл нэг экспириенсээ амар ингээ хуваалцах юм хүсэлтэй хүмүүс байдаг. Тэгэл яг бүгд тус тустай контентоо ингээл хийгээ явж байгаа ч гэсэн нэг уулздаг газар нь ховор те бөөндөө нийлж уулздаг юм нь ховор. Яг одоо сая ингээл нэг 100 мөн нэс daily mail гээл гадны контент креаторууд ирэхэд л нэг тэн дээр нэг гадны хүмүүс ирж байгаа болохоор уулзж байгаа байх. Ер нь та ингээд яг тэрийг ч гэсэн анханаас нь ажигласан байх. Тэгээ ер нь яг энэ контент бүтээгчдийн салбар руу ингээд ороод миг, камер тэгэл янз янзын юмнуудыг ингээд нийлүүлж яхад ер нь энэ салбарын community-г та бүрдүүлэе гэж ер нь хобби зон таач хэлтгүй. Ер нь зөв хобби зооныхон бодож ирсэн үү? Тэгээд хэрвээ одоо яг надад ингээд санагдаад байгаа байхгүй. Контент бүтээгчдийн community үүсэл ингээл илүү ингээл 7 хоног бол уулздаг ч юм уу те эсвэл ингээл experience яриад ирэх юм бол энэ салбар илүү одоо цаашаа хэлэх юм шүү энэ төр гэж бодогдод. Ер нь энэ чиглэл рүү таад мэн зүгээр бодож исэн ч юм уу төлөвлөж исэн зүйл байсан. Тийм мэдээж энэ талаар бодчих байсан бас хийж исэн ажлууд ч байгаа. Дээрээс нь бас ирээдүйд хийхээр төлөвлөж байгаа бас нэлээд олон ажлууд байгаа. Яг 2016 он уу 17 он уу бас энэ DJI-с яг DJI Pilot гэдэг ийм community-г үүсгдэг. Дээрээс нь яг тэр хүмүүс рүү чиглэсэн нэгдсэн суглалт хийдэг. Тухайн үед хүмүүс ямар дрон ашиглаж ийн, яаж ашиглаж ийн гэдэг нэг өдөр ингээд бүтэн одоо яг дронтой холбоотой ивент байдаг. Яг олон улсад одоо ийм хүлээн зөвшөөрөгдсөн форматаар явагддаг. Тэгээ бид нэр яг тэр форматаар жишээлбэл 16 онд шиг санаж байна бас энэ ивентийг Монгол зохион байгуулжсэн. Тэгэхээр тэр үед бол жишээлбэл магадгүй нөгөө яг дрон авахар сонирхож байгаа эсвэл бүр яг ашиглаад эхэлсэн ч гэдэг юм уу те. Тэгээ яг энэ нөгөө контент үйлдвэрлэл дээр бүрэн хэмжээнд ашиглаа явж байгаа хүмүүсийг нэг дор цуглуулад ингээд нөгөө мэдлэгийг хуваалцсан гэдэг өөр айгүй том гоё бас ивент болж исэн. Тэгэхээр яг бидний ирээдүйн нэг том зорилго юу байгаа юм бэ гэхээр яг одоо юу гэдгийг за яг технологи хобби хоёрыг 100% холбож ярихад бас хэцүү. Гэхдээ хобби зон гэдэг яагаад энэ компани нэрлсэн шалтгаан нь юу гэхээр хүний хобби жишээлбэл юунд ч баригдахгүй байхгүй тий. Технологи хоббитой
юм цуглуулах хоббитай, юм оёх хоббитай, нүүр будах хоббитай, хувцс цуглуулах хоббитай ч гэдэг юм ингээд. Тэгэхээр яг бидний ирээдүйд магадгүй энэ дунд хугацаанд болон ирээдүйн 10 жилд хийхээр төлөвлөж байгаа гол ажлуудын нэг нь өөрөө юу гэхээр төрөл бүрийн сонирхолтой энэ сонирхлын бүлгүүдийг сонирхлоор нэгтэг яа. Нэгтгээд нэг нэгэндээ мэдлэгээ одоо түгээдэг, шинэ юмнуудыг хамтдаа туршдаг. Ингээд энэ community-г бас одоо бүрдүүлэх, тэр бүрдүүлсэн community дээрээ бас тулгуурлаад бас энэ шинэ амьдралын хэм маягийг аль болох олон хүнд бас таниулах энэ бас ажлуудыг хийхээр ер нь бол нэлээд төлөвлөгөө гаргаад бидэд явж байгаа. Тэгээ ягаад нөгөө одоо яг ил байхгүй нөхлөөр 2023 онд жишээл хобби зууны 10 жил боллоо л тэ. 10 жил явсан компанийн хувьд бид нэр хаашаа явах вэ гэдэг юм алсын хараа гэдэг юм одоо ер нь бол тухайд багаараа тодорхойлж ярилцаад тэгээ 24 оныг бол цэвэр бидэд бас энэ дэд бүтц компани соёл болон одоо ажиллах юм маяг гэдэг ингээд магадгүй одоо хэд хэдэн төрлийн үйл ажиллагаануудаа бас нөгөө сетап их өндөр суурай сайн тавихгүй бол 3 давхар байшингийн хундаамцдагчаад одоо 10 давхрыг барина гэдэг юм бол жоох утгагүй. Тэгэхээр яг 24 онд бас нэг нэлээд бэлтгэл ажлуудыг хийсэн. 25 оноос бас зөвхөн контент үйлдвэрлэгчдийн community гэхээсээ илүүтэйгээр төрөл бүрийн технологийн сонирхолтой хүмүүсийг бас их нэгтгэх энэ ажлуудыг бас нэлээд бас идэвхтэй хийж явна гэсэн төлөвлөгөөтэй байна. Окей. Таны яг сайн ярьж байгаа чинь надад бүр яг шууд буучлаа. Би яг сахинаас ч хэлтгүй. Ер нь нэг ер нь бол сүүлийн хугацаанд л ер нь ойлгож эхэлж байна. Бидний нөгөө нэг медиа салбар ч юм уу ингээд альва салбарт ер нь ингээд амжилт нь нэгэн одоо л харагдаж байгаа нэг 10% болохоос биш. Уртлын нөгөө нэг 90% нь ингээд яг operation setup хийх тэгэл хүмүүсээ сургах ч юм уу тэр ажил байгаад байгаа байхгүй тий. Тэнгүүд бид нэр нь тэрийг хаяал ингээд 10%-ийн амжилт руугаа фокуслаад идэх тий. За дараагийн хойлонгийнх нь асуулт юу гэхээр одоо энэ контент бүтээгчдийн салбар контент бүтээгч рүү чиглэсэн технологиуд юу нэг яаж хөгжих хандлагатай танд юу гэж ажиглагдаж байна. GoPro яаж хөгжих юм? DJI Mic-уд яаж хөгжих юм? За DJI Mini гэж сүлд гарлаа те би бас хувьдаа авсан байгаа. Тэгээд тэр микуд маань юу яаж хөгжинд одоо смарт утасч бол нэлээд амар хөгжөд шүү дээ тий. GoPro одоо илүү ингээл акшн төрлийн чиглэл рүүгээ илүү сайн ингээд дүрс авах ч юм уу тий. Эсвэл илүү усны гүн мүнд ч юм уу тий. Тэгсэн чинь iPhone-оос өөр дээр акшн мод зоттой болдог ч юм уу тий. Samsung-гийн Galaxy интернет ч гэсэн ингээд утас нь илүү супер болоод байна. Гэхдээ яг утас бол ингээд хүрх дээд лимиттэй. GoPro интернетэр бол бүр ингээд улам ингээд нэрээсээ төгчих юм шиг санагдаад байгаа байхгүй. Тэгээд ер нь энэ чиглэлийн DJI тэгээд GoPro энтрийн бүтээгдэхүүнүүдийн ер нь хөгжил та ер нь хаашаа явна, яаж өөрчлөгдөж чинь гэж харж байна. Өөрчлөгдөх байх гэж ер нь бүтээх шийдэж. Тэ нэгдүгээрт яг бас нөгөө Osmo жишээлбэл хамгийн анх нэг ойролцоогоор өндөр нэг юм 30 гаруй сантиметртай юм өндөр юм байдаг гэсэн байхгүй. Тэгээд нэлээд том юм бас барай явдаг. Манай сэтгүүлч нар бас их барьж явдаг байсан. Тэгээд 18 оны эсвэл 19 онд өнөөдөр Pocket гэдэг халаас нь багтах битсэн гайхамшиг гэдэг тухайд бас нэлээд сурталчлаа л ингээл явж байсан. Тэгээд нэгдүгээрт яг энэ төрлийн бүтээгдэхүүнүүд одоо бидэд нөгөө том камерч гэдэг юм уу том юм барьж авах гэдэг айгу төвхтэй. Тэгэхээр яг энэ бүтээлч салбарт айл болох энгийн жижиг за тэгээд дээрэс нь мэдээж нэгтаршил сайтай за одоо яг одоо гэдгийг сүүлийн үед гарч байгаа бүтээгдэхүүнүүдээр хамгийн их нэмэгдэж байгаа зүйл нь өөрөөр хэлбэл AI гэдэг зүйл байна. Тэ? Аль талаас нь абуулын одоо дүрсэн нарны гэрэл тусаад байхгүй тод гараад тахын шиг гэдэг юм уу. Эсвэл эргээд нөгөө авцсан дүрсээ яаж амархан AI ашиглаад edit хийгээд ч гэдэг юм уу. Амархан форматанд оруулаад бэлэн контент болгох вэ гэдэг юм дээр бас энэ камерууд ч гэдэг юм уу, дронууд ч гэдэг юм нөгөө ажиллуулж байгаа нөгөө програм хангамжууд нь нэлээ сайжирч байна. За тэгээд яалтчгүй нөгөө хобби зон гэхэлэр дрон ярихаас өөр аргагүй болчиход байна л та тий. 2018 оны 3 дугаар улиралд гарсан яг энэ commercial дронууд дээр бас нэг тесрэлт хийсэн дрон өөрөө Mavic 2 Pro гэдэг дрон байсан тухайд. Тэг яг уу DJI жишээлбэл нөгөө нэг юм сул байгаад гэсэн нь юу гэхээр камерын үйлдвэрлэл дээр жоохон сул байгаадсан байхгүй. Нөгөө камерын natural өнгийг юу нь яаж гаргах юм, lens center нь яах юм гэдэг. Ингээ явж байгаад яасан бэ гэхээр Шведийн алдарт Hasselblad гэдэг компаниг бас худалдаж аваад
2018 оны сүүлээр Hasselblad-ын ийм камертай анхны дрон гарч байсан. Тэгээ бас их сонин шүү дээ. Энэ нөгөө дронууд чинь татах үйлдэл буюу зум хийдэг дронууд бас байгаагүй. Тухайд бас Mavic 2 zoom гэдэг юм гарч байсан. Одоо 500 метрийн зайнаас нэг зураг авах өөр тий. Километрийн зайнаас 500 метрт авчицсан юм шиг татаад авах нэг өөр ч гэдэг юм. Тэгэхээр ерөн зөвөр нөгөө энэ төрлийн контент үйлдвэрлэл дээр ашиглагдж байгаа бүтээгдэхүүнүүд айл болох user friendly, айл болох ашиглахад амархан. За тэгээд одоо юу гэдэг би яг үнэ хэлэхэд нөгөө дижитал камерч гэдэг юм уу эсвэл яг мэргэжлийн видео бичлэгийн аппаратууд дээр ингээд юм аваад ашиглая гэхэлэр сонирхол уулна байгаад байдаг. Эргээд нөгөө мэргэжлийн төвшөнд гэхэлэр сетапуудыг хийх гэж эсвэл тохиргоонуудыг хийх гэж аюу хэцүү байдаг байхгүй. Тэгэхээр яг сүүлийн үед гарч байгаа энэ жижиг төрлийн handheld камерууч гэдэг юм уу, action камерууч гэдэг юм уу дандаа л нөгөө хэрэглэхэд хялбар тэгээд заавал мэрэгжлийн хүн ашигладаг биш. Эргээд бид нар ч гэсэн ашиглаад амархан ойлгоод ингээд ашиглах боломжтой энэ бүтээгдэхүүнүүд гарч байгаа. Би тэгээд танаас ярилцахаас өмнө 2019 онд таны icon дээр өгсөн нөгөө нэг ярилцлагын хэсгээс уншихад ер нь энэ дроныг бол одоо ингээд эрүүл мэндийн салбар тэгэл одоо батлан болгохын салбар ч юм уу төрийн томоохон одоо улсын томоохон салбарууд ашиглаж эхэлнэ. Магадгүй дроноор хүний амийг авардаг болно гэж тухайд таны ярилцсан дээр байсан байхгүй. Тэгсэн чинь аль хэзээ одоо бид нар энэ жил дроноор 2 хүний цус өгвөл 2 хүний аим аварцсан байх жишээ нь тий. Аль хэзээ одоо ингээд бид нар хэрэглээнд ороод эхэлчихэж байгаа байхгүй. Зүгээр хойлоо ингээд саяхны хүртэл ер нь айгүйх дрон гэж ярьлаа. Ер нь дроны хөгжлийг та амар гоё товчоор тайлбарлавал анх юу яаж ихсэн. Ер нь аливаа тийм технологийн одоо шинжилтүүд чинь батлан хамгаалахын салбарт төрүүлж гарч ирээд дараа нь ингээд consumer хэрэглэгчдийн салбар руу орж эхлээд идэг те. Та тэр дроны түүхийг ер нь гоё товчоор ярьлаа. За үүсэл хөгжил нь бол ер нь бол бүр юунаас л та 1800-аад оноос л та. Яг надад сая хэлсэн шиг ер нь бол үүсэл хөгжил нь бол бас энэ нөгөө армийн зориултаар, цэргийн зориултаар ер нь бол анх дроны үүсэл хөгжил бас бий болсон гэж үздэг. 1848 онд гэж санаж байна. Австрийн бас цэргийн хүчин Италийн Венец руу анх энэ агарын зайны давталгаа хийх гээд 200 шиг ер нь бол одоо бидний нөгөө агарын хийм бөмбөлөг байдаг шүү дээ. Хийм бөмбөлгийг бас энэ Венец руу хөөргөж ийсэн. Тэг яг тухайн хотыг одоо бөмбөгдөхөөс өмнө тухайн хийм бөмбөлгүүд маань бас эрсдээд ингээд юм болж байсан. Тэгээд энэ Никола Тесла гэдэг эрдэмтэн бас бидний амьдралд аюул их юм үлдээсэн байхгүй. Яг тэгэхээр энэ хүний үүсгэн бүтээсэн тэр шинжлэх ухааны одоо олд амжилтуудаас дурдах юм бол яалтчгүй радио долгионтой холбоотой зүйлийг бас ярихгүй ажиллахгүй. 1898 онд гэж санаж байна. Нью-Йоркийн Madison Square дээр бас анхны энэ радио одоо долгионоор удирддаг жижиг төрлийн энэ нисэх төхөөрөмжийг бас Никола Тесла гэдэг хүн анх танилцуулаад нисгээд буулгаад ингээд бас туршаад олон хүнд бас үзүүлж ирсэн гэдэг. Тэгэхээр яг зөвөр энэ цагаас хойш бол мэдээж нөгөө дэлхийн 1-р дайн, 2-р дайн ч гэдэг юм уу дайны зориултаар Америк болон Их Британи улсууд бас энэ хөнгөн нисэх төхөөрөмж гэж яг одоо бид нөгөө дрон гэдээ яриад байгаа боловч дрон ч өөрөө нэг UAV буюу хөнгөн нисэх төхөөрөмжийн нэг хэлбэр байгаа даа байхгүй. Тэгэхээр хөнгөн нисэх төхөөрөмжийн одоо үүсэл хөгжил бол бүр 1800 оноос хойш яригдах юм байна. За тэгээ мэдээж дэлхийн 1-2 дугаар дайн, хүйтэн дайн ч гэдэг юм. Дайны үед нэлээд ашиглагдаж явж байгаад ер нь 2013 оноос хойш л ер нь энэ commercial drone гэдэг зүйл нэлээд хөгжөөд ингээ явж байгаа. Одоо жишээлбэл 2013 онд дэлхийн нийт дроны зах зээл 5 тэрбум доллар байсан бол өнөөдөр 2024 оны байдлаар 30 тэрбум долларт ер нь бол хүрсэн. За дахиад нэг 5 жилийн дараа бол ер нь бол даблдах хэмжээнд буюу 60 тэрбум долларын зах зээл дээр энэ одоо хүрх юм бас юм судалгаа юмнууд байж байгаа. Тэгээд 2006 онд Хонконгийн шинжлэх ухааны технологийн их сургуулийн оюутан Франк Ван гэдэг залуу ер нь бол яг хоо бидний нөгөө сайн хэлж мэдснээр заншснаар Robocon гэдэг тэмцээн байдаг шиг Хонконгийн тэмцээнд ороод тэг яг хоо мань үний сурж исэн анхны чиглэл юу гэхээр нисдэг тэрэгний нөгөө агарын одоо
flight control гэж ярьдаг. Flight control-ыг ер нь бол сайжруулах чиглэлээр суралцж агаад Robocondo төрүүлээд тэгээд нэг юм сургуулиас $2,300 шагнал авсан ба. Тэгээ $2,300 шагнал авсан оюутан баярлаад оюутны байрнаасаа компани үүсгэн байгуулад ингээд хэд хэдэн ажилуулад за тэгээ ер нь бол энэ чиглэлээр судалгаа хийж явсаар агаад 2013 онд энэ анхны Phantom 1 гэдэг энэ commercial drone гаргасан байхгүй. Тэгэхээр зүгээр 2013 онд 5 биллионы зах зээл байж байгаад 2016 оноос энэ өөрөө даблдаад 10 тэрбум ч гэдэг юм. Ингээд одоо өнөөдрийн байдлаар 30 тэрбумын зах зээл гэхэлэр дроны нөгөө энэ зах зээл өсөж байгаа юмыг бидэд ялтчгүй бас л энэ DJI-тай холбож ярихаас өөр аргагүй. Яагаад гэвэл дэлхийн дроны зах зээлийн 70% бол дангаараа эзэлж байгаа юм компани учраас энэ компани илүү юу үйлдвэрлэж байна тэр хэмжээгээр бас зах зээлд хэлэх гэдэг юм уу иймэрхүү асуудлууд байж байдаг. Тэгээд мэдээж яг уу дроныг хэлбэр хийцч гэдэг юм уу зориултч гэдэг юм уу тэ янз ангилна. Тэгээд нөгөө commercial drone, enterprise тусгай хэрэгцээний drone гэдэг тэгээд дээрэс нь одоо military цэргийн хэрэгцээний drone тэ. Одоо бидэд нэг зүйлийг харж шүү дээ. Орос Украины дан дээр хамгийн их ашиглагдаж байгаа технологи бол өөрөө дрон байж байна. Гэхдээ дрон дотроо бас учиргүй том military drone гэхээс илүү эргээд энэ бас энэ commercial дронуудыг нэлээ ашиглаж байгаа. Гэхдээ энэ төрлийн хэрэглээг бол би нэг их сурталчлах одоо тийм сонирхол бол надад бол байхгүй. Яагаад гэвэл DJI ч гэсэн бизнесээ хариуцлагатай байдаг учраас манад бүр маш хатуу хариуцлага тавиад Орос болон Украин руу тухайн дрон манахаар дамжаад гарсан тохиолдолд гэдэг нэлээд том юм хариуцлагын гэрээтэй. Тэгээд 2 жилийн өмнөөс хойш бол ер нь бол Оросоос, Польшоос, Украинаас одоо гэдэг те Бурядаас ч гэдэг юм ингээд их хэмжээгээр дрон авъя гэдэг манайх руу маш олон компаниуд холбогдож байгаа. Тэгтээ бидэд бол хязгаарч та тэр чиглэлээр энэ commercial дронуудыг бас ашиглахыг бас олон нийтэд бол сурчламаар байгаа. Ер нь бол. Окей. Тэгтээ яг сошиал дээр яг бидний тэгэл өдөр тутмын рилдер чинь бүр ингээд амар харагддаг болчихлоо. Одоо бүр ингээд сүүлдээ бүр цензургүй тийм амар бичлэгнүүд ер нь айгүй харагдаад байна. Тэгэл ингээл нэг яг сая зүгээр энгийн зүгээр юуг энгийн гэж ярьж болох байх бас. Орос руу нөгөө нэг ингээл цэргийн зориулттай бараг тэр онгоц шиг харагддаг дрон байгаа байхгүй тий. Ирээ шууд ингээл бараг дроны дайм болоод байгаа юм ааш тий. Тийм болтол нөхцөлөд бүрдсэн. Тэгээд би таньс зүгээр нэг асуух нь одоо энэ цэргийн зориултаар хийгдэж байгаа энэ дронуудыг одоо бид нар дээр ингээ ил байгаа DJI Enter гэдэг компаниуд хэд юм эсвэл арай өөр ингээд бүр тусдаа энэ чиглэлээр дагнсан бас компаниуд гэж байдаг баг. Тийм мэдээж нөгөө яг military дронуудыг үйлдвэрлэдэг компаниуд бас тусдаа байж байдаг. Одоо хамгийн их цэргийн зориулалттай дронтой орон гэдэг юм бол Америк нэгдсэн улс явж байгаа. За тэрний араас Израиль, Польш, Солонгос, Хятад, Австрали, Орос гэдэг юм уу ингээд энэ орнууд явж байгаа. Гэхдээ жишээлбэл Америкийн яг military дроны хөгжил бас нэлээ өөр төвшөнд очсон. 13,000 шиг энэ тусгай одоо цэргийн зориулттай дронтой гэж байгаа байхгүй. Гэтэл хоёрт явж байгаа орныг харах юм бол магадгүй 1,000 шиг дронтой ч гэдэг юм. Тэгээд бас Туркууд бас энэ салбарт нэлээ хүч төрж орж ирж байна. Байкар, Байрактар гэдээ бас энэ алсын зайны одоо нислэг үлдэх боломжтой дронууд явж байгаа. Тэгээ нөгөө цэргийн зориулт гэдээ ярихлаар энэ өөрөө зөвхөн нөгөө байг устгагч гэдэг юм уу эсвэл дата юм тесэлж дэлбэлээд байхдаа бас чухал биш л те. Нэгдүгээрт энэ маань бас нөгөө нэлээд өндөрлөгт нисээд тандан судалгаа хийх тухайн газар орон ер нь ямар нөхцөл байдалтай байгаа юм ч гэдэг юм уу магадгүй үеийн зурвасаа шалгах ч гэдэг юм уу те. Энд чинь нөгөө хүн сууж нисэхээс илүүтэйгээр алсын зайнаас удирдаад ингэ явчихж байна гэдэг юм байна. Чи хүний аймнаас ч гэсэн эрсдлээс бас нөгөө талтай хамгаалж байгаа шийдэл байхгүй. Тэнгүүт одоо Америкийн ашиглаж байгаа дрон гэдэг аваад үзэх юм бол нийтдээ нэг 24 цаг тасралтгүй нисэх боломжтой. 22,000 метрт бас гарах боломжтой ч гэдэг юм. Янз янзын дрон. Гэтэ мэдээж нөгөө дээшээ гараа явчихлаар бидэд одоогийн commercial дронууд дээр байгаа шиг камер араар авч байгаа дүрс гэж байхгүй. Тэр маань яаж юм гэхээр дандаа лидар болон одоо хитулаан туяаны камеруудтай. Өөрөөр хэлбэл лазераар ер нь бол скан хийж байна л гэсэн үг. Тэгэхээр энэ өөрөө тагнуулын зориултаар дээрэс нь бас тандан судалгааны зориултаар бас цэргийн дронууд бол нэлээд өргөн ашиглагдаад явж байгаа юмнууд байна.
Та бас нөгөө түрүүн би яг асуух гэсэн чинь та бараг өөр хэлчлээ. Ингээл Мгм. commercial drone, military drone, эсвэл ингээл өөр одоо хүргэлт хийдэг drone ч юм уу тий. Тэгэл угаасаа хэмжээ хэлбэр нь ч гэсэн шал өөр өдөн шүү дээ. Нөгөө нэг хятад ч одоо баг нэг юм амар том юм баг хэдэн килограммыг өргөж дийлж мэлээ яваад байдیں۔ Тий. Тэгэл нэг FPV drone гэж яриад байдаг тий. Яг ингээд өөрөө бүр ингээ харангаараа шууд үдирддэг. Тэгэнгүүт одоо за яг хуу тэр бол одоо Америкийнх бол одоо таны цааны ярьсан шавсан дрон бол ингээд 22 км-ийн зайд үдирддэг дээшээ ингээд яаж maaдаг. Одоо энэ commercial дронуудын хувьд болохоор ер нь одоо дунджаар хэдэн километрийн үдирдэж байна. Тэгээд тэр FPV гэдэг нэг дронод сонирхолтой санагдах байна. Ялангуяа контент бүтээгчдэр агиох ингээд нөгөө их ашиглаад байгаа. Амар маневр сайтаа хурдан хөдөлж модалдаг. Тэгтээ ингээс хэмжээ жижигхэн тий. Тэгээд одоо хүн ийшээ харангууд ийшээ нь хардаг ч юм уу тий. Тэгэхээр тэр ингээд хооронд дунд нэг мэдээлэл дамжуулж байгаа шүү дээ тий. Тэр ингээд хурд нь одоо бүр байхгүй болоод эхэлсэн байгаа дах тий. Тэнгүүд тэр нь яг юуны нөлөөгөөр ингэж одоо тим амар одоо юг одоо результыг гаргаад байна тий. Тэ яг FPV гэдэг нь first person view гэсэн үгний товчлол. Өөрөөр хэлбэл бидэд нэг юм удирдлагын дээр ч юм уу эсвэл одоо хянах самбар дээр дүрс харахаас илүүтэйгээр яг нүдэрээ одоо нисэж байгаа юм шиг мэдрэмжийг аваад уулаад байна уу, булан тохой байна уу ингээд болтож байгаа юм шиг тойрол ингээд хэлсэн. Тэгээд шал ондоо зүйлдтэй. Тэгтээ яг FPV бас хоёр чиглэлээр бас нэлээд хөгжиж байгаа шиг байна. Монголд бас энэ чиглэлээр тусдаа community бас үүсгээд хөгжлийнхэн төлөө явж байгаа бас хүмүүс бас байгаа. Тэгээ бид ч гэсэн бас тэр хүмүүстэй бас хамтраад зөвхөн одоо DJI гэдэг ах биш нийтэн дроны хэрэглээс сурчлах байдлаар аль болох олон хүнд хүрэх байдлаар бас ажлууд хийхээр төлөвлөд явж байгаа. Тэгээ яг 0.1 миллисекундын гэхлээр одоо бараг л яг л нүдэрээ харж байгаа юм шиг ингээд ниснэ гэдэг маань бас ондоо мэдрэмж. Тэгээд магадгүй доошоо хурдтай нислээ гэж бодоход өөрөө өндрөөс унж байгаа ч юм шиг мэдрэмжийг авч болно. Би тэгтээ жоохон FPV нисэхээр миний жоохон толгой ирэх гэдэг. Тэгээд энэ чиглэлээр бас нөгөө спортын чиглэлээрээ бас racing чиглэлээрээ бас энэ FPV маань бас нэлээд хөгжөө явж байгаа. Дахиад яасан бэ гэсэн чинь бас л нөгөө спринттэй холбоотойгоор FPV drone бас энэ зэргийн зорилтоор бас ашиглагдаад ирсэн. Би саяхан нэг бичлэг үзчихсэн. Хятадд гэхэд зөвхөн FPV drone нисгэх тусгай цэргийн салаа гэдэг ингээд бэлтгэл хийгээд ингээд дадлагжилт хийгээд ингээд явж байгаа тохиолдлууд бас байсан л та. Тэгээ нэг манай нэг цогт бэлгүүн дээр гээд манай өнөөний сүүсгэн баглагч залуу Украин руу яваад Зеленскийтэй уулзах боломж олдсон. Тэгээд Украины одоо нөхцөл байдал тэгэл тэр хүмүүс нь яаж ажиллаж байна, арми нь яаж ажиллаж байна гэж харахад дрон ингэж орж ирснээрээ одоо энэ батлан амгалан салбарт эмхтэн хүмүүс аягүй их орж ирэх нөхцөлийг бүрдүүлсэн гинэ. Тэгээд эмхтэн ер нь ингээд ийм батлан амгалан салбарт ялангуяа дайны үед эмхтэн орж ирэх нь эрг нөлөө гэж юу байд юм уу? Тэр гэдгсэн чинь илүү ингээд хүмүүнлэг болдог гинэ даа. Ингээд одоо яргалал маргалал ч юм уу тийм байхгүйгээр амар юм одоо дрон технологи ашиглаад тэгээд тэр үед манай бэлгүүнээ ярьж байгаагаар бол тэр дрон үдирддэг цэргүүд нь бүр ингээ эмхтэй салаа ингээ эмхтэй цэргүүд байсан гэж байгаа. Тэгэж ярьж ирсэн нэрээ. Тэр их сонирхолтой санагдсан. Тэгээд одоо би зүгээр нэг юм хар яриагаар яг хойлбор амар юм ярьчлаа даймаа гэж ярьчихсан. Хар яриагаар зүгээр сонсож байхад ингээд хил давуулж ер нь ингээд дрон ашиглаж ингэж юм хууль бус бүтээгдэхүүнүүдийг ингэж дагуулдаг ч юм уу тиймэрхүү тохиолдол байдаг. Тэнгүүд эсвэргээрээ манай улс тэрэнд нь зориулсан бас юм дроноор хамгаалалт идэх ч юм уу эсвэл дронд нь зориулсан юм технологийн шийдлүүд байдаг гэж сонсч ирсэн юм байна. Энэ яг үнэн үү? Та зөвхөн энэ талаар зөвхөн сонсч ирсэн үү? Тэ яг би яг нөгөө 100% мэдээж тэр чинь энэ чинь улсын аюулгүй байдалтай холбоотой юм учраас нөгөө нууцлал 100% баттай мэдээллийг надад өгөхгүй л дээ. Гэхдээ мэдээж нөгөө дроны хэрэглээтэй холбоотой юмнуудыг ярьж байхад энэ төрлийн кейсүүд ер нь бол сонсогдож байсан. Гэхдээ тэрийг яг Монгол руу ч гэдэг юм уу эсвэл Монголоос гадагшаагаач гэдэг юм уу ингээ ашиглаад байна гэдэг ямиг 100% бас баримтжуулсан зүйл бас байхгүй юм байлаа. Ер нь бол яг мэдээж нөгөө Латин Америкийн орнууд бас нэг юм буруу төрлийн хэрэглээ өндөртэй орнууд дээр жишээлбэл дроноор янз янзын юм зөөж байгаа юм тохиолдлууд бас байдаг. Тэгээ хоёрт юу гэхээр улс орнууд бас энэ хөлийн зурвсууд дээр бас дрон эсэхгүй бас тодорхой хэмжээний хамгаалтуудыг хийцэн байдаг учраас тэгээ дээрэс нь бас манайхан ч гэсэн бас энэ чиглэлээр хамгаалах ажлуудыг бас хийгээд эхлээд явж байгаа бахаа гэж ер нь бол бодож байна. Тэгээ яг
Мерсертийн тохиолдлууд бас сонсогдж байсан л та. Ялангуяа магадгүй буурын орон дээр ч гэдэг юм уу Монголын одоо ганц усан ил биш тэ гэдэгтэй хэлж байгаа юм дээр бас андуура цанаас дрон энэ төр ороод ирсэн тохиол байсан гэж сонсч байсан. Гэхдээ одоо юу гэдэг юм би яг юм албаны шугамар тэ энэ мэдээллийг аваад ингэ ярьж байгаа юм шиг бас л өөртөө ч л адилхан төвшөнд бас юм мэдээлэлтэй л байна ер нь бол. Тий. Би бас яг дроны талаар би өөрөө дрон нисгэж үзээгүй. Тэгээ дроны талаар юм жоохон очлогмаа. Манайхан л нисгэх манай production. Тэгэл таны хувьд одоо DJI-ийн одоо яг энэ контент бүтээгчд рүү чиглэсэн яг мэргэжлийнхэн рүү чиглэсэн хамгийн одоо best одоо результуудыг гаргаж чадж байгаа одоогийн дрон яг ямар дрон байна? Тэгээ дээрэс нь таны өөрийн одоо ашиглах дуртай дрон ямар дрон байна? Тэгээ тэр яагаад та тэр нь илүү дуртай байна? Яг за хоёлаа military нөгөө цэргийн зориултад дронуудаа хайчээ. Энэ бол одоо магадгүй шал өөр рейнжийн буюу уртын зайны нислэгийн ч гэдэг юм уу ингээд ийм дронууд явж байгаа. Монголд хамгийн өргөн ашиглагдж байгаа дрон гэдэг юм бол Matrice 300 350 RTK гэдэг дронууд байж байгаа. За энийг бол маш олон салбарт ашиглаж байгаа. Тэгээд зүгээр хамгийн энгийн жишээ дуртад нэг юм логистикийн компани манахаас дрон авч байгаа гэдэг нэг туршилт явуулмаар байна. Юунд ашиглах гэж байгаа юм бэ гэсэн чинь одоо яг таны энэ офисын хажууд бас энэ офистай. Тэгээд нөгөө гайл руу хүн яваад бичиг цаас зөөх гэхээр доороо хийж 2-3 цаг төвжрээд айгүйх бүтээмж алддаг. Тэгсэн чинь яасан бэ гэхээр дроноор нэг 2 кг цааснууд ер нь бол ингээд бичиг цаас наашаа цаашаал зөөх гэдэг юм. Тэгээд тэр бүр бодит кейс болоод одоо ашиглагдаа явж байгаа. Тэ 20 минутын дотор одоо юуны гурвалжингийн гүрний хажуутлын автомагийн гайл мэлч гэдэг юм уу нөгөө гайлууд руу ингээд очиод нааша цаашаа ингээд явдаг юмнууд явж байна. За уул уурхаад маш их ашиглагдаж байна. Хуучин бидэд нөгөө овоолгоны хэмжээ тооцох гэдэг юм уу эсвэл уурхаахаа хэмжээг хэмжилтийн ажлууд дээр жишээлбэл би жоохон багт гайхаад идвэсэн баг. Нэг юм таяг шиг юм барьчаал хүмүүс ингээд тийм тэгсэн чинь нөгөө хэмжилт хийж явдаг байсан юм байл л тэ. Тэгэхээр тэр хэмжилтийн ажлыг жишээлбэл 3-4 хүн бүтэн өдөр яваад хийдэг ажлыг өнөөдөр нэг дрон оператор ерөөсөө 2 цагийн дотор агаараас зургийг аваад боловсруулалтыг нэгээл өөртөө эрэхтэй 3D зураг 2D зураг хэмжилт хийгээд ингээд ашиглах хэмжээнд явж байна. За дээрэс нь мэдээж энэ өөрөө бас энгийн малчин айлын бас хүртэл хэрэглээ болсон. Тэ магадгүй хонио хариулахын тулд за хонио хариулж байгааг хотлоо яриад байна. Гэхдээ мэдээж одоо юу гэдэг юм бэлчээртэй байгаа адуу мал жишээлбэл хаах нь вэ гэдэг нэг баримжаа авахын тулд заавал хол өөрөө араасны явах шаардлагагүйгээр бас дрон эсгээд ингээд харчдаг болцсон байна. За сүүлийн үед мэдээж энэ delivery буюу хүргэлтийн үйлчилгээнд энэ дронуудыг ашиглах талаар бас нэлээд туршилтууд хийгдээд явж байна. За тэгээд мэдээж цэрэг цагдаа батлан хамгаалах салбарт хяналтын журмаар бас энэ дронуудыг нэлээд ашиглаж байгаа. Яагаад гэвэл би бас нөгөө бид нэр ингээл нэг юм хотод амьдраад байдаг болохоос биш одоо наад захын тусгай хамгаалттай газрууд дээр байж байгаа байгаль хамгаалагч нарын ажлыг жишээлбэл бид сайн мэддэггүй юм байлээ л. Гэтэл тэр хүмүүс жишээлбэл нэг дронтой болсноороо нэг уул руу өвлийн хүүтэнд ч гэдэг юм те магадгүй чинь эргээд бас юм хүний амь насан ч гэсэн эрсдэлтэй нөхцөлд ажиллаж байгаа хүмүүс дронтой болсноороо асар их зүйлийг бас ингэж амжуулж бас үндсэн ажилд нь бас тусдын болж явж байгаа. Тэгэхээр яг хоо миний түрүүний нөгөө яриан дунд тавтагдсан энэ бол зөвхөн зураг дарах бичлэг хийх зорилттой гэхээс илүүтэйгээр бас энэ хүний хөдөлмөрийг маш их хэмжээнд хөнгөвчлж байгаа. Тэгээ хамгийн эцсийн дүндээ бол жишээлбэл хүний амь насыг хүртэл аврах хэмжээнд явж байгаа. Бас манай би бас интернетээр бас нөгөө яг хэрэглээ талаас нь яаж нээж ингээл Монгол дээр ямар кейсүүд байна гэд нэлээ хайна. Тэгээ тэрэн дээр жишээлбэл сайхан бас нэг юм нөгөө автобусны олуулаа явж исэн автобусны жолооч нэг эмэгтэйг мартаад нөгөө замдаа зогсоод бийцсахт мартаа явцсан тохиолдол тэгээ энэ өвлийн хүүтэн байсан. Тэгээ тэр тохиолдол нөгөө эмэгтэйг бас хайхтаа дрон буюу 7 мэдрэгчтэй дрон ашиглаад бас одоо яралтай богино хугацаанд олсон юм кейс бас гарсан байсан. Тэгэхээр энэ бол бас сонсоход бол нэлээд бахархууштай юм. Тэгээ яг хуу энэ кейсүүдийг яриад байгаа шалтгааны үгээр миний одоо хамгийн дуртай дрон бол Matrice серийн дрон. Энэ өөрөө арай enterprise төрлөө. Тэгээд нөгөө ямар салбарт ашиглахаас хамаарат төрөл бүрийн
камеруудын сольж болдог. Эсвэл Аа. дулаан мэдрэгчтэй эсвэл хол татдаггүй эсвэл бүр өндөр нэгтршилтэй байж гэдэг юм уу те. Тэгээ бас энэ маань өөрөө Монгол орны бас нэг тодорхой хэмжээнд хүйтэн уур амьсгал бас нэг дасан зохицсон. Гэхдээ яг бас 25 л гэж байна. Тэ. Манайхан ч одоо ер нь бол хасах 40-д нисдэг дрон л хэсэд байгаа. Харин тий. Хасах 40-дээр бас арай очоогүй л байна. Тэ. Тэст яг явандаа очих хаа тий. Тэгэл энэ нөгөө нэг материалын асуудал хүртэл айгүй их яригддаг шүү дээ. Энэ асуудал нь ч гэсэн нэлээд шийдэгдээд баг одоо ч нэг ингээл худалдаа тавьчихмаар бүх насаар нь баг ашигладаг тийм батарейтай ч хүртэл юм гарч ирэх гээд байгаа юм шүү дээ. Батарейны хөгжил ч гэсэн бүр амар дроны цааштай хөгжил яалтчгүй нөгөө батарейны хөгжилтэй бас холбогдно л доо. Тэгээд нөгөө Beijing төвтэй Betavolt гэдэг компани жишээлбэл цүмийн стоп ашиглаад бас 50 жил ашиглах боломжтой нэг юм зоос шиг жижигхэн батарейны хөгжилт хийж байгаа гэж сонсогдож байсан. Тэгээд хэрвээ тэр батарейн хөгжилт нь бүрэн дуусаад яг энэ худалдаанд гараад эсвэл одоо юу гэдгийг дрон ч гэдэг юм уу гар утас үйлдвэрлэж байгаа компаниуд руу нийлүүлэгдээд эхлэх юм бол бид нар бол одоо тэгээд нөгөө дрон нэг цаг нисээд буух биш агаар дээрээ байж байгаа юм технологи болох гэдэг шүү дээ. За одоо дроныг ер нь сурах нь хэр хэцүү юм. Одоо жишээл би одоо ингээл зүгээр DJI Mic ч юм эсвэл ингээл Osmo аваад ингээл хэрэглэхэд шууд нэг 2 за эхний 1 2 хэрэглэн дээр ингээ энэ яадаг юм бол энэ яадаг юм бол ингээл функшнуудтайгаа танилцаад жоохон толгой ирэх мэрх юмуд гарна. Тэгэл нэг 2 3 хэрэглэл гайг болчихно. Дрон дээр яг одоо би яг юу ч мэдэхгүй ингээ гайд дрон аваад өөртөө ингээ нэг за тохирсон дрон аваад тэрийг ингээ хэрэглээд сурах гэдэг процесс нь ер нь хэр хурд юм. Манайх жишээлбэл дрон авсан хүн болгондоо анхан шатны заавар зөвлөө өгдөг. Тэгээд яагаад гүнзгийрүүлж заахгүй байгаадаа шалтгаан нь өөрөө илүү юу гэхээр энийг хүн өөрөө туршиж сурдаг зүйл байхгүй. Ялангуяа задгаа орон зайд ямар нэгэн саадгүй орчинд нөгөө орон зай мэдрэмж нэлээд шаарддаг юм бүтээгдэхүүн. Өөрөөр хэлбэл тийшээ нисээд очиход хэдэн километр цагийн урттай яваад зогсоход ч гэдэг юм. Баруун маневрлахад ч гэдэг юм те цэвэр нөгөө гарын бас нөгөө юм урд дөө мэдрэмж шаарддаг учраас ер нь бол сурахад бол их амархан. Тэгээ өнөөдрийг хүртэл бидэд 10 жилийн хугацаанд ойролцоогоор Монгол улсад нэг 10,000 гаруй анхан шатны мэдлэгтэй дрон операторыг бол бас хүндлэлгүй бэлдсэн бахаа гэж. Өөх 10,000 гэж амар их хүн тий. Пэх. Миний сонсож байгаагаар сүүлд за энэ би бүр нэг 4 жил мөлийн өмнө сонсон. Spotify хэрэгэлдэг 15,000 хүн байдаг гэлүү дээ. Spotify хэрэглэж байгаа 15,000 хүн шүү дээ. Тэгэхэд дроны нисгэгч гэхээр бүр илүү ховор юм шиг санагдаад байгаа байхгүй. Тэгсэн чинь бүр 10,000 гэдэг чинь тий. Тэгэхээр зөвхөн таны л одоо хобби зоны л сургасан мэдж байгаа хүмүүс байгаа шүү дээ. Тэгээд тэр хүмүүс маань бас цаашаа хүмүүс зааж өгж байгаа тий. Ингээд. За. Одоо ер нь Монгол улсад ер нь хэр хэмжээний дрон байна гэж та бодож байна. Хүмүүс ер нь хэр ашигладаг болчих. Яг нөгөө хуучин хэрэглээнд байсан дронууд яг яаж байгааг сайн мэдэхгүй байна. Гэхдээ ер нь бол нэг жилдээ багцаагаар нэг 2,000 гаруй дрон Монгол улсад импорт хийгдэж байгаа байх. Тэгэхээр тэр хэмжээгээр ер нь бол хэрэглэгчдийн тоо болон дроны тоо өсөөл явж байгаа. Зарим нь бол ашиглаж байгаа, зарим нь ашиглахгүй байгаа. Тэгэл зарим нь бол зөвхөн хараад ээж яхан л гоё. Тийм хараад ээж юм. Тэгэл эсвэл аял майлтаа хаяа явахаараа гэр бүлэрээ нэг явахдаа нэг хэсэгчээл те. За ер нь хобби зоны маань хувьд болохоор EcoFlow тэгэл DJI, Xiaomi тэгэл өөр бас ингээ нөгөө нэг машинтай холбоотой брэндүүд тэгэл ийм өөр гэр ахын салбарын одоо чиглэлийн технологийн юмнууд оруулж ирдэг. Цаашид өөр одоо оруулж ирэх гэсэн те та хэдийн хүсэж байгаа тийм брэнд байгаа юу? Тийм яг нөгөө брендээр нь тодтоод яг бидний түрүү нөгөө 10 жил болцсон гэдэг юм дээр бодсон бас хэд хэдэн төрлийн бизнесийн концепт шин чиглэлийн үйл ажиллагаанууд байгаа. Тэгээд эх оноос бол бидэд энэ smart home technology буюу гэрийн автоматжуулалтын бас нэлээд брэндүүдийг Монголд нутагшуулаад энэ чиглэлийн бас үйлчлэгээ үзүүлдэг компани болохоор зориод бас хөрөнгө оруулалтууд хийгээд явж байна. Тэгээд одоо энэ consumer electronics нийтийн гаджетын market cap 2024 оны байдлаар нийт 1 триллион их доллар ах шиг байл. 25 онд 1.5 триллион өрнөж шиг байл тэ. Тэгэхээр яг энэ чинь бараг 500 тэрбум доллар зөвхөн гар утас байгаа байхгүй. Тэгээ бид хэдийн одоо хийж байгаа юмнууд юу гэхээр зөвхөн нэг брэнд гэхээсээ илүү энэ шин төрлийн
гой cool гаджетууд, технологийн бүтээгдэхүүнүүдийг нэгдүгээрт аль болох олон хүнд таниулъя. Хоёрдугаарт хэрэглээг нь сурталчлая. За бид нэр өөрсдөө заавал тэрийг байнгын зарахгүй байсан ч болно. Гэхдээ монголчууд манай залуучууд бас гой зүйлүүд хэрэглэдэг болсон учраас хэрэглээ талаас нь бас нэлээд танилцуулсан ийм зүйлүүдийг ер нь бол хийхээр зориод явж байна. Тэгээд бидний алсын хараа бас тийм байгаа. Ер нь бол яг шинэ амьдралын хэм маяг тодорхойлж шинэ хоббиг одоо бүтээдэг, түгээдэг, асаадаг ийм хамт олон байя гэдэг юм алсын хараатай явж байгаа. Тэгэхээр түрүүн энэ хобби гэдэг юм дотор бол цэвэр бас энэ технологийн гой бүтээгдэхүүнүүд ороод явна. Тэгээд зөвхөн юм худалдаалах гэхээсээ илүүтэйгээр бидэд бас тодорхой хэмжээний шийдлийг санал болгодог, шийдлийг хэрэгжүүлдэг, шийдлийг нэвтрүүлдэг компани болохоор бас ингээд зорио явж байгаа. Окей. Ер нь ийм яг технологийн салбарын яг бус салбарынхныг бодвол би амар ингээд ийм flexible те гэж ойлгоод идэгин. Гэхдээ ер нь яг технологийн брэнд, том брэндүүд их ч юм уу те Монголд аль биесээр оруулж ирэх нь өөрөө хэрэг ажиллахтай зүйл байдیں۔ Хэрэг хугацаа шаарддаг. Яг л эсвэл зүгээр бусад нөгөө нэг өөр гадны те одоо KFC ч юм уу те эсвэл том франчайз оруулж ирэх шиг төсөл байд юм уу? Эсвэл зүгээр очиад та нэг хоёр захиралтай нь уулзсан гоо ч юм уу те. Зориулсан хүнтэй нь уулзсан гоо шууд яач тийм. Тэ нөгөө яг энэ технологийн брэндүүд түрүүний миний хэлсэн энэ өөр ямар пашнтай алсын хараатай компани байна гэдэг юмыг нэгдүгээр тардаг. Өнөөдөр нэг хэдэн мянган долларын, хэдэн сая долларын захиалга ихтэй чухал биш. Ирээдүйд энэ компани нэгдүгээр таашаа чиглэж явж байгаа юм бэ. Үндсэн бидний брэнд философи энэ компанитай таарч гэнэ үү, таарахгүй байна уу гэдэг юмыг маш сайн хардаг. Тэгэхээр яг нөгөө энэ том брэндүүдтэй харьцахад мэдээж янз янзын төлөвлөгөө, таргет гэл юмнууд 50 тэгтээ үндсэн гол зорилго маань богино хугацаанд биш, урт хугацаанд энэ компани бас хаана хүрэх гээд байгаа компани юм бэ гэдэг юмыг нэлээд харж асуудалтай юм шиг надад санагддаг. Тэгээд хамгийн түрүүнд яг бидний хэлдэг нэг л үг гэдэг энэ бусад компаниудтай харьцаад Монголын зах зээл 3.5 сая хүнтэй, үүний тал хувь нь Улаанбаатар гэдэг хотод амьдардаг. Манай хотод ийм чаленж байдаг гэж ер нь бол ярианууд маань ер нь л хэрчлээ байдаг да. Тэгээд эн чинь тэгээд яг хоо ингээд бөөндө цуглараад бүх асуудлын долоод байгаа ч гэсэн ямар тач нэг цэг дээр хүмүүсийг айгу суглруулж чадаад байгаа хөөхгүй тий. Тэгээд энэ тэгээд бас яг гадныханд бас айгу том боломж гэж харагддаг л хэл та. EcoFlow гэдэг би танд өмнө ярьсан тийм ийм одоо технологи гэдэг юм байна те. Xiaomi интерметр ч юм уу те. Xiaomi ч ингээл нэг мусан буу муу гаргаж ирж мэрэл идэв шүү дээ. Би тэгээд гайхаад Монголын компанид ийм гой ийм өрмөц яаж сүүн тоогоорчлтгаа оруулж ирээд нэг юу контент хийгээч болтгоо commercial editor зараалч болтгоо явч болдгоо бах та тэгэл. Наад ингээл Xiaomi ч мөрсөн шид ийм гаргах юм билээ шүү дээ. Тэгэл тиймэрхүүнүүд ингээл харчаал ямар сонирхолтой юм байл гэж бодоод байсан. EcoFlow болохоор аюулгүй юм зөв хэрэглээ талдаа тий. Таны зүгээс одоо EcoFlow шиг ч юм одоо ер нь нэг ийм юмны соёлыг за энэ одоо технологийн соёлыг илүү зөв түгээчих юм бол одоо нэг Монголын одоо EcoFlow тэр бензин хийдэг моторыг байхгүй болох боломжтой тий. Эсвэл ингээд өөр агаарын бохирдол үүсгэх өөр зүйлсүүдийг ч бас шийдэх боломжтой гэдэг шиг. Өөр одоо нэг энэ бүтээгдэхүүн ингээд тай зүгээр заавал ингээд Монголд орж ингээд бизнесийн чиглэлээр биш. Зөв хувийн өнцгөөс Америк тэгээд дээ штэ, Европт ингээд дээ штэ гэдэг шиг. Тийм өөр технологийн шийдэл та юу байна гэж юу байвал Монголд хэрэгтэй юм шиг санагдсан. Би ер нь бол энэ General Aviation болон дрон хоёр хоорондоо хэр богино хугацаанд холбогдохыг нэлээд хүлээгээд байгаа. Түрүүнд бас ярьсан те бидэд ажил амьдралдаа зорчих хугацаа дор иж нэг хүн Монгол хүн бараг л 3-4 цагийг зам дээр өнгөрөөж байна. Тэгэхээр нөгөө адаглаад одоо төгжрөл буурахад ч гэдэг юм уу. Адаглаад нөгөө бизнесүүд дээр тулгараад байгаа шатууны зардал, нэг бүтээгдэхүүн үйлчлэгээ хүрэх зардалч гэдэг юм. Ингээд ер нь бол яг нөгөө юм commercial төрлийн delivery дронууд Монголд бас нутагшаасаа гэж бодож байгаа. Хоёрт юу гэхээр smart IoT төхөөрөмжүүд буюу гэрийг яг энэ ухаалаг болох, автоматжуулах энэ төрлийн бас хэрэглээ Монголд нутагшаасаа. Яагаад гэвэл бидэд өнөөдөр цахилгаан эрчим хүчний хомсдолтой байгаа гэдээ яриад байгаа боловч бүхий л розеткууд дээр нэг юм залгачаал одоо ямар ч одоо хэрэглээ гэдэг юм дээр бас тодорхой хэмжээнд хэмнэлт их боломж байхад энэ талаар юм ичдэхгүй. Тэгэхээр нөгөө гэр өөрөө бүрэн автомат байна гэдэг маань
бас асар олон зүйлийг юм өөрчлөх шинэ амьдралын хэм маягийг бас ингэж үүсэх боломжтой. Тэгээ яг хөө зүгээр эхний ээлжинд яг нөгөө бизнестэй холбоол ярьчлаа л та тийм мэдээж нөгөө янз янзын юмнууд шинэ технологийн юмнууд орж ирэх тусмаа технологийн гол зорилго юу байгаа вэ гэхээр зардал хэмнэх, цаг хугацаа хэмнэх, за дээрэс нь бүтээмжийг өсгөх гэдэг юм ингээд бүхэл ямиг хөнгөвчлөхөд ер нь бол зориулагдсан байдаг учраас манай залуучууд гой технологийн бүтээгдэхүүн, гой мэдээллийн системийн шийдлүүдийг туршдаг, нутагшуулдаг, хэрэгэлдэг ийм гоё соёл бий болосоо тэр соёл нь илүү дэлгэрээсэй л гэдэг ийм хүсэлтэй тийм л тань да. За хобби зооны ер нь одоо цаашдын зорилго те next ирэх жил одоо яг яа гэж бодож байна. Эсвэл ирэх 5 жилдээ ер нь. За тэгэхээр та 5 жилийн баг сая хэлчих шиг боллоо. Тэгээд өөр танд энэ подкастаар нөгөө нэг хэлье гэж бодсон зүйл те миний асуугаагүй үлдээсэн ч юм уу те эсвэл сонсогчдоо ер нь нэг иймэрхүү зүйлийг ойлгочихсоо ч юм уу те илүү уриасан тийм зүйл үлдсэн байгаа бол тагой тэрийг нь хэлээд тэгээ хойлоо подкаст. Яг нөгөө эн чин технологийн подкаст байгаа дээ. Гэхдээ би нэг хөндлөн юм ярьчих гэж бодож байна. Тэгээд хүн ер нь яг ямар үед happy байдгүй, ямар үед ажралтай, ямар үед гоё байдгүй гэхэлэр бас нэг юм тодорхой хэмжээнд хоббиндоо цаг зав зарцуулдаг. Тэрэндээ бас тодорхой хэмжээнд хөрөнгө оруулалт их боломжтой, потенциалтай ч гэдэг юм уу ийм байж бас их гоё. Нийгмийн одоо эрэг дүр төрх урсгал habit одоо хандлага одоо уур амьсгал тогтдсон юм шиг байна. Тэгэхээр олон юм ярихаас илүүтэйгээр залуучуудаа бүгдээрээ гоё хоббитой байцаая. Заавал технологи гэлтгүү те яг өөрсдийн сонирхдаг чиглэлээр энэ хоббигаа өргөжүүлэх, тэлэх юмнуудыг хийцгээе. Тэгээд тэр зөв habit-а бас аль болох олон хүнд түгээдэг юм соёлтой сайхан залуучууд байгаад энэ нийгмэн дээр бас гоё эрэг гэрэл хасаац хаяал гэдэг юм их л уриалмаар санагдчихэв тэ. За баярлалаа. За тэгээд подкастын урилга хүлээж авч ирсэн төгөлдөр ахта баярлалаа. Тэгээд энэ хүртэл сонссон бас нийт сонсогчдод баярлалаа. Биднээс дараагийн удаа айгүй олон сонирхолтой технологиудыг туршнаас гэж бодож. Тэгээд хобби завтааж бас тэрэн дээр нэлээх хамтрах байх. Тэгээд нээлттэй. Түрүүний бас Xiaomi-гийн усан буу мөг үе олдорч үзмээр санагдаад. За баярлалаа тэгээд. Тийм урьж оролцсон баярлалаа. За баярлалаа.